За сайн байна уу? Олон улсын шинэ эрчим хүчний чуулга 2023-ийн өнөөдрийн хилцүүлэг эхэлж байна. Миний нэр Бигзаан Хоёр. Гендер судлалын сэдвээр докторын зэрэг хамгаалсан. Тэгээд одоо Мичи сангийн гендерийн хөтөлбөрийн зохицуулагчаар ажиллаж байгаа. Тэгээд та бүхний өдрийн мэндийг хүргэе. За манай өнөөдрийн хилцүүлэгт Ирээдүйн эрчим хүчний Монголын улс төрчийн холбооны гүйцэтгэх захирал Гэндийн Сүрэнгийн Яндан оролцож байна. За эрчим хүчний зохицуулах хорооны эрчим хүчний хэмнэлтийн газрын дарга Зандан Бадрын Сэлэнжав. За Сайн Шинд Салхин парк хязгаарлагдмал хариуцах зах компани захирал Эйхминдийн Мигмордорж. Тэгээд Юсейдийн сагуучлалтэр Эбидэсэс Инкийн хэрэгжүүлж буй Монголын эрчим хүчний засаглал хөтөлбөрийн эрчим хүчний төлөвлөлт үр ашиг хариуцсан ахлах овгрын бавууд орч бас оролцож байна. За би юу төрөнд нэг ихний асуултыг Яндан говгоос хүсэв. За ихний асуулт маань бол гендерийн эрхтгэгч байдлын тухай ярихад энэ зөвхөн эмэгтэйчүүд тэдэн тулгарч байгаа асуудал бэрхшээлийн тухай юм гэсэн ойлголтууд түгээмэл байдаг. Гендерийн эрхтгэгч байдал гэдгийг та өөрийнхөө энгийн үгээр нэг тайлбарлахгүй юу? Тэгэхээр ер нь гендерийн эрхтгэгч байдлыг хангах түүнийг хангахд эрэгтэй хүмүүс оролцох нь яагаад чухал гэж та бодож байна вэ? За баярлалаа. Тэг хамгийн энгийн үгээр ойлгоход ер нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хаана ажиллаж байгаагаас нас бодлосрол мэдлэг энэ бүхнээс хамаарсан тэгшэрхийн асуудал гэж ойлгодог. Тэгэхээр эртэчүүдийн оролцоо бол жишээлбэл эрчим хүчний салбарт байх байхдаа яагаад гэвэл манай салбарч нь эртэчүүд нэлээд давмгайлсан байдаг учраас нөгөө одоо minority хэсгийн дэмжих тэрний оролцоо гэж төлөв асуудал гарах ба. Гэхдээ зөвөр ер нь монголчуудыг ингээд нийт нь аваад үзэх юм бол бид нэг гендерийн одоо томоохон асуудал байдаггүй болов гэж ойлгодог. Ялангуяа гэр бүлийн хүрээнд бидний эхнэрүүд ч бидний бас л байдаг шүү дээ. Гэр бүлийг авчрахад бол бид эхнэрүүдийнхээ өвгнөөс гарна гэж байдаггүй. А зүгээр салбарын хувьд аваад үзэх юм бол бид нар тэр тэргүү давмгаж байгаа учраас энд бас янз бүрийн асуудал байгаад байхыг үгүйсэхгүй. Гэхдээ би эрчим хүчний салбарт ажилд орсон эхний цаг үеэс эхлээд эмгтээчүүдийн хүрээлэлд байсан. Эйжин инженер хийж байхад тэр шийдэн цуудаг шийдэн авах шин байдаг. Тэгэхээр түнш дамжуулах цех байна уу, захилгаан цех байна уу, хийм цех байна уу, шийдэн авахч нар бол бүр хууль юм шиг эмгтээчүүд байдаг. За тэгээд бусад цех нэгжүүдийг аваад үзэхээр жишээлбэл өдөр техникийн хилтс бол тооцооны инженер бүгд эмгтээчүүд байдаг. За химийн төрөл бүрийн лабораторид бүгд эмэгтэйчүүд байдаг. Ягаад ч юм бас аслагдсан аж ахуйнууд дээр бас эмэгтэйчүүд бас нэлээд давмгаа байсан. Зүгээр одоо байдал ямар байгаа гэдгийг мэдэхгүй. Тэгэхээр эмэгтэйчүүд ер нь одоо давмгааж ажиллах ёстой тийм ажлын байрнууд бол манай эрчим хүчний салбарт тодорхой байдал юм аа. За баярлалаа. За дараагийн асуултыг би Мегмар дочлосой. За одоо та байгууллагада эсвэл төслийн хүрээнд гендерийн эрхтгэгч байдал нийгмийн олон талт төлөөллийн оролцоог нэмэгдүүлэх тал дээр ямар санаачлал гаргаж байсан бэ? Жишээ авъя. Юу байна уу? Кейсүүд байна уу? Энэ талаар та нэг харуулж өгөх үү? За юуны өмнө эхлээд маш товчхон дата мэдээлэл шеэрлэхийг хүсэж байна. 2021 оны байдлаар дэлхийн даяар сэргээгдэх хүчний салбарт 11 сая гаруй ажлын байр байсан бол үүний 32% нь эмэгтэйчүүд байсан байна. За салбар дотроо
нарны эрчим хүчний чиглэлд хамгийн их өндөр оролцоотой боيو 40% нэмэгдэжүүд байсан. За салхины эрчим хүчний салбарт бол 22% байсан байна. А 2021 оны дүнгээр Монгол улсын одоо яг салхины эрчим хүчний салбарт ажиллаж байгаа нийт ажилчдын 27% нь эмэгтэйчүүд байсан. За энэ бол дэлхийн дунджтай харьцуулах юм бол тухайн үедээ бол өндөр үзүүлэлт байсан. За энэ хүү мэдээлэл эхлэе. За манай компани бол Европын хөрөнгө оруулалттай Франц, Герман, Дан улсын хөрөнгө оруулалттай ингээд анх байгуулагдж исэн. За энэ ч хүрээгээрээ бол гендерийн чиглэл дээр бол бас нэлээд одоо тухайн хөрөнгө оруулагчдын бодлого дүрм журмыг бол дагаж явдаг. Нийтдээ 20 ажилтнтай үүний 20% нь эмэгтэйчүүд байгаа. 5 эмэгтэй. За энэ дээр бол эмэгтэй ажилчид дундаас бол техник хүмүүс бол байхгүй. Тэгэхээр энэ яагаад байхгүй байгаа шалтгаан нь бид нар ахгүй байгаадаг юм уу? Тэ эсвэл дондоо хүсэл ялбарлал гаргаад байгаа биш. За үнэхээр ажлын байр зарлахад бол эмэгтэйчүүд тухайн ажлын байр дээр ирэхгүй байна. За энэ бол магадгүй шалтгаантай байх гэж бодож байна. Манай одоо бусад нөгөө хоёр салхийн станцтай харьцуулах юм бол тэнд суурин амьдардаг, сайн шандад манай ажилчид бүгд амьдардаг. Тэгэхээр тэр сайн шандад байгаа эмэгтэй инженер дутагдaltaй байгаатай холбоотой байх гэж хөвдөө үзэж байгаа. Тэгэхээр бид нар энэ цаашид юунд анхаарах вэ гэхээр эхлээд их сургуулиас нь эхлүүлээд одоо инженерийн салбарт эмэгтэйчүүдийн оролцоог бий болгох чиглэл дээр ажиллах зүйтэй болов уу гэж бодож байна. Хоёрдугаар ерөн ажиглаад байхад эмэгтэй оюутнууд ч гэсэн ерөн дадлагын дадлагаас эхлүүлээд за диплом хамгаалтын чиглэл ч юм уу илүү тооцоо судалгаа чиглэл рүүгээ илүү төлхөө дагнж явж байгаа шиг байна. Тэгэхээр энэ нь цаашдаа тухайлбал манайх шиг компаниудад бол эргүүлээд яг инженер техникийн ажилтнууд дээр эмэгтэй инженерүүд бий болох байх энэ шалтгаанууд нь болж байна. За манай хабын инженер бол өмнө нь л эмэгтэй хүн ажилладаг байсан. Тэгэхээр ер нь бол манай компани бол ер нь аливаа ажлын байрыг зарлахдаа ямар ч албан тушаал дээр хүсийн ялгаа тавьдаггүй. Хүсийг ерөөсөөр зарладаггүй. Монгол улсын хууль, дүрм журам, олон улсын чиг хандлага, хөрөнгө оруулагчдын дотоод дүрм журмынхаа дагуу ч гэсэн. Манай нэг хөрөнгө оруулагч дайн улсын хөрөнгө оруулалт, дайн улсын төрийн хөрөнгө оруулалтын сан байдаг. Бид нар жил болгон тэнд тайлангаа өгдөг. За энэ тайланд бол гендерийн талаарх мэдээлүүд бол нэлээд асуултууд байдаг. Тэгэхээр бид бүхэн яг ийм хөрөнгө оруулалтынхаа хөрөнгө оруулагчдынхаа дүрм журам эдгээрийн дагуу бол бид нар үнэн аль болох эмэгтэй ялангуяа инженерийн ажилчид бол авах сонирхолтой байдаг. За баярлалаа. За гурав дахь асуултыг би баод олж болсон хэсэ. За энэ ч бол ямар асуулт юм хэвээр эрчим хүчний салбар нь эрэгтэй хүнс дамгасан салбар гэдэг нь төгтөлөө хэлсэн. Сонслоо. Мэдээлэл нь ч байна. За таны байгууллага дотроо эмэгтэйчүүдэд боломж олгох, тэднийг дэмжих гэсэн оролдлого нийгмийн зүгээс ямар шүүмжлэл хүртдэг вэ? Эсвэл одоо ямар нэгэн сорилтуудтай толгорч байна уу? Тийм бол та тэрхүү сорилтуудыг хэрхэн давж байсан бэ талаар өөрийнхөө туршлагыг залцуулъя. За та бүхний өнөө өглөөний ямар хөндлөв? За сорилт шүүмжлэлч гэхэд таашаа чинь зүгээр нэг тийм ойлголт байдаг л та. Эрчим хүчний салбар нь яг хүнд салбар. Тийм учраас бол одоо манай нэг хуралтын хөтөлбөр ярьж ирсэн л та. Хүн салбар энд эмэгтэй хүн байх шаардлагатай юм уу гэсэн тийм үндсгүүд үл ярьж ирсэн. Яг тийм их ойлголтууд байдаг. Үнэхээр ч бас станц дээр зарим албан тушаал тийм ажиллах албан тушаал зарим нэгэн дээр бол эмэгтэй хүн ажиллах бас төвөгтэй байх магадлалтай. Гэхдээ манай нэгэнд бол миний харж байгаагаар бол энэ өөрчлөлт бол яваад байна гэж би бодоод байна л та. Нилээ хэдэн жилийн өмнө өөрөө бас багшилдаг юм л та. Тэгээ нилээ хэдэн жилийн өмнө их сургуульд ингээд багшилж байгаа гэдэг нь эрчим хүчний сургууль бол ихэнх нь эрэгтэй хүмүүст байдаг байсан. Одоо ингээд анхлаар эрчим хүчний сургууль бол ер нь ихэнх нь охтууд гэсэн юм байна. Тэгээ ингээд процесс яваад байгаа шиг байна. Тэгээ одоо эрчим хүчний салбарыг хөлдөн хангахлаар одоо станцууд дээр очисон ч хаанч очисон ер нь бол зүгээр одоо ингийн гүйцэтгэл төвчлэн юм бол эрэгтэй эмэгтэйгийн харьцаа бол ер нь хэдэ бол
жигтэн болсон гэж би бодож байна. За яг шийдвэр гарах төсөлд бол өөрөөр хэлбэл тэр албан тушаалын дэвшээ тэр дараг болох процесс нь бас харьцангуй удаан явж байгаа болоо гэж бодож байна. Тэгээ өөрчлөлт бол гарч л байгаа байх гэж. Би яг намайг ажиллаж байхад бол нэг юм их зүйлүүд л гарч ирсэн л да. Зарим албан тушаалд одоо дээд удирдлагаас ч их юм уу тийм эмгэгтэй хүн аваад хэрэггүй гэдэг тийм ахлыг одоо дөнгөж тайгаад хэдэн жилийн даа декрет аваад алга болчихсон ч гэсэн юм тийм их хүү зөвлөлд бол нэрсээр ажиллаж байсан. За бүр ийм тохиолдолч байсан одоо энэ жимсэн болсон байна. Тэгэхээр энэ одоо наад тийм ээ одоо халаач гэдэг юм тийм их хүү нэрсээр байдаг. Гэхдээ үл энэ тийм их одоо аюултай тийм төвшинд л очисон зүйл байхгүй. Яг нэрсээр байдаг. Гэхдээ ийм их хүү тохиолдол бол тийм бидний хуулиар хаалтдаг юм байна. Би бол өөрөө л шууд хуулиар хэлдэг гэсэн. Ийм үйлслэх хүнийг бол одоо ажилд авах юм уу, ажлаас халах юм уу ийм байж болохгүй. Манай хуулийн дээр бол хүн бол хүн тэний эрэгтэй байх, эмэгтэй байх юм ерөөс хамаа авахгүй зүйл дээр залтаа биш. Бүх хүн бол адилхан тэгш хэрэгтэй. Тэгээд ийм залтаа бол байж болохгүй гэдэг ийм хэлжлээсэн. Тэгээд үнхээр тэр хүний цалимар авал өөр шалтгаанаар зөвлөө. Тэгээс ийм шалтгаан байж болохгүй. Ийм мэрсэл тохиолдолд байдаг. Гэхдээ тийм юм бол айхтар одоо хүнд одоо төвшин төрсөн юм байхгүй гэж бодож байгаа. Яг манай нэг юм бол ингэдэг өөрчлөлтөд явж байгаа гэж би дотоод боддог. Дахиад нэг магадгүй одоо 5-10 жилийн дараа бол одоо салбар бүхэлдээ үйл хэрэгтэй эрхтэй мэгтэй тэнцвэртэй болох байхаа л гэсэн бодолтой байна. За баярлалаа. За дараагийн асуултыг би